За төрийн ордны энэ хамгаалтын бүсийг жоохон хөмж бас олон нийтэд тодорхой эсгийг нь нээлттэй болгох гэж байгаа энэ санаачилгыг бол дэмжиж байгаа. Их хурлын дарга бас их зөв санаачилга гаргаж энэ дээр бас сая алдар тэгчүүдийн арга хэмжээ за урдлын Чингисийн гүшүүн дээр бас нийтэд арга хэмжээнүүд зохион байгуулах нь лээ. Энэ их зөв гэж бодож байгаа. Ерөн төрийн ордон руу иргэд нэвтрэх, чөлөөтэй нэвтрэх, тодорхой хэмжээнд бас төрийн ордонтой танилцах. За иргэд олон түмэн төрийн ордны энэ үйл ажиллагаатай, төрийн ордны доторх байдалтай ингэж танилцахын боломжийг өгөөсөө улам илүү нээлттэй, аль болох нээлттэй болгох нь зөв л дөө. Аль ч улс орнуудад одоо парламентийн ордонтой танилцах энэ боломжууд бол нэлээд тийм чөлөөтэй нээлттэй л байдаг харагддаг. А тэгэхээр зүгээр заавал энэ дээр хурлын тогтоол гаргаж энэ асуудлыг хил хязгаарыг нь тогтоох, тэлэх юм уу, хумах юмар их хурлын тогтоол гаргаад байх нь одоо хэр зохимжтой юм бол гэж бодож байна. Энэ өмнөх юугаар тэр 2008 оны тэр хамгаалалт үйлчилгээний журам нь бол тодорхой байгууллагууд засгийн газар, ерөнхийлөг шин хамгийн газар, их хурлын хамгийн газар, тагнуул ерөнхий газрын төвшөнд газрын дарга нар нь хамтраад батлаад ингээд явцсан юм байна. А одоо бол бас энэ хүрээндээ за төрийн тусгай хамгаалтын газар гэж байгуулсан байгаа. Энэ хүрээндээ ажлын хэсэг байгуулад асуудлаа яриад тэгээд энэ хамгаалтын зооныг ер нь бол энэ нэг тийм хамгаалтын бүсийг нь л тодорхой хэсгийг нь иргэдэд чөлөөтэй нэвтрдэг болох л асуудал байгаа юм байна шүү дээ. Тэрийг бол тодорхой журмаар зохицуулаад энэ хамтарсан ажлын хэсэг гаргаад журмаар зохицуулаад явуучвал болмор санагдаад байна. Заавал их хурлын тогтоол гарах. Дараа нь одоо жишээлхэд маш хурдтай арга хэмжээ авах ямар нэгэн байдлаар энэ хамгаалтын бүсийг өөрчлөх асуудал маш яралтай гормоор ингээд явах энтер болох юм бол наадах чим их хурлын тогтоолд өөрчлөлт оруулж ийж энэ асуудал шийдэгдэх хэмжээнд асуудал яригдах болчиход байна л да. Тэгэхээр энэ дээр нэг жоохон уян хатан байдалтай ингээд хандах боломж байхгүй юу? Яагаад заавалчгүй их хурлын тогтоол гэж байгаа юм бэ? Өмнөх 8 оны тэр журмын дагуу холбогдох байгууллагууд оролцоод журмаараа ингээд явуучвал яадаг юм бэ? А ер нь бол энэ юу санаачилга нь бол зөв. За, Цэгтбаатар гишүүн хариулъя. Заавал тогтоол гэдгийн. Тэгэхээр утганы юу байна вэ? Анханасаа үгэнд яг тийм байдалтай явж ирсэн. Гэтэл ингэхгүй бол болохгүй байдал ус нөгөө төрийн тусгай хамгаалтынхаа бид нар яг энэ дээр нэг журам мурмын бариад очоод ингэж энэ юмнуудын өөрчлөлийг санал ярьсаа л да. Тэгсэн чинь нөгөө төрийн ордны хуультай өөрөө. Тэгээ хуулиар бас зохицуулагдж байгаа хэрэг цаа байгаа байхгүй юу? Тэгэнгүүт энэ дээр одоо жишээлбэл тэр журман дээр хэмжээгийн заагаад өгсөн хуулийн дээр төрийн ордон гэ төрийн ордонгоо юугаа ойлгох нь өргөн утгаар нь хилэгдсэн байж байгаа. Тэгэхээр энэ дээр тэр юу тогтоол бид нар гаргаж үүдийн их хурл өөрөө нээж өгөхгүй бол төрийн тусгай хамгаалалт яг тэр хуулиндаа бас баригдаад байх шиг байна. Тийм учраас яг энэ журмаа гаргах хүрээндээ тэр мэрэгжлийн байгууллага нь өөрөө энэ саналыг тавьж байгаа байхгүй юу? За занданш тэр дараа бас нэг тайлбар хэлээ гэж. Занданш тэр гишүүнээ. Аа за. Швасчлаа. Аз за гишүүдийн өдрийн амгалан галтхая. За энэ асуудал нэгдүгээрт бол мөнх хөрөглөх гишүүн Цогтбаатар гишүүдээс олон удаа энэ төрийн ордны цэцэрлэгт хүрээлэн нээлттэй болох саналуудыг удаа дараа ирүүлж ирсэн. Тэг ингээ хууль эрх зүйн судлаа зүсгээр төрийн хамгаалтын газарт тэнийг удаа дараа шилжүүлсэн боловч ирүүлсэн төсөл юм байгаа. Нэгдүгээр төрийн ордны тухай хуулиар төрийн ордны бүс хязгаарыг улсын их хурл тогтооно гэж заасан. Төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ загийг Монгол улсын их хурл тогтооно гэж заасан байна. Энийний дагуу 2001 оны 2-р сарын 1-ний өдөр төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ загийг тогтоох тухай улсын их хурлын тогтоолыг энэ үеч дарга үед багтлаад энэ дэр энэ хашаа машаа байхгүйсэн учраас төрийн ордноос зүүн баруун зүгт 33 метр, төрийн ордноос урд хойд зүгт 80 метр хүртэл орчин нутаг дэвсгэрийг төрийн ордны нутаг дэвсгэрт тооцох гээд ингээд заасан. За ингээд энэ тогтоолоо үндэслээд таны баатруулах гүшүүний асууж байгаа тагнуулын дарга тухай үед нөгөө төрийн цогц хамгаалт тагнуулын хариу байсан болохоор тагнуулын дарга хэрэглэх газрын дарга тамгын газрын дарга нарын ерхийлэгчийн тамгын газрын дарга нарын хамтарсан тушаал гараад ингээд нөгөө хойд цэцэрлэгт хүрэл бүгд рүү төрийн ордны хамгаалтын бүс рүү нэвтрж байгаа журмаар
өнөөлөх мөлхийн үзэн шалган нөгөө аюулгүй байдлын үзлэг мөлхийг хийлгэж нэвтрүүлдэг ийм журам тогтцоод ингээд энэ асуудал үүсгээд энэ хавийн нутгад одоо дамжин сүрэнгаагаас ахуулаад олон хүний хавьд амьдрэхгүй нүгээр гүйдэг явах гэдэг өөрсдөө энийг хамгаалдаг арчилдаг тордог тийм орчин байсан ингээд хаалта бас болгоцсон. Тэгээ тэр үед нөгөө хашаа баригдааг байсан учраас 80 м гээд ингээд заацсан. Ингээд дундуур нь талалцаа одоо 80 м хэмжээ нь болохоор бас яг нөгөө хашааны хэмжээ ч авахгүй ийм орчин нөхцөл үүссэн учраас төрийн цуг хамгаалтын газар бол энийг улсын хурлын тогтоолоор төр ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг шинчилэн тогтоож өгөөч. Ингүүл бид нөгөө иргэдтэй чөлөөтэй үйлчлэх. За энэ 3 дугаар заалтаар нь бол энийг бол цагдаагийн газрын хамгаалтандаа бас шилжүүлэх ийм утгатай тогтоолын төсөл санаачилсан байна. Энэ дээр бол нутаг дэвсгэрийн хэмжээ 2 дугаар 3 дугаар заалтаар бол тэр ихэвч журам зөрчил иргэдийн амгандаа байдлын анх асуудлыг бол энэ цагдаагийн газар Сөхөөтөд дүүрийн цагдаагийн газарт даалгасан тэр журам дүүрчил оруулах хэрэгтэй байлаа засгийн газарт даалгаж байгаа юм агуулгатай. Тэгээд энэ журмаараа төрийн ордны хамгаалтын бүс гэсэн онцгой тохиол гарсан үед бол бүх нутаг дэвсгэрийг хязгаарлалт хамгаалтах тооч болох эрхэн төрийн цуг хамгаалтын газарт байгаа. Төрийн цуг хамгаалтын хуулиараач төрийн ордны хуулиараач байгаа. Шаарлалтаа одоо онцгой үед тохиолдсон үед бүгдийг нь хамгаалтанд аваад эрхэн нь бол хуулиараа байгаа. Тогтоолоос хатвар. Ямар ч нутаг дэвсгэрдэр бол тусгай хамгаалцах юм болж байна. За баярлалаа. Тогтсон гэшүү. Асуулт. За баярлалаа.